боловсруулж хилцэж батлах бүтээн байгуулалт хийхдээ бол эдийн засгийн өргөжийг нь урьдчилж тооцсон байх учиртай. Хэрэв манай казино байгуулагдах юм бол эдийн засгийн үр өгөөж нь ямар байх юм бэ? Энэ тооцоог та бүхэн маань яаж хийсэн бэ гэдэг нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуултын тухайд энэ хууль яригдж байгаатай холбогдуулан зөвшөөрлийг нэг субъектэд өгөх тухай асуулт яригдсан л да. Хэрэв үнэн бол яагаад энэ шийдэл гарах уусан юм бэ? Энд дээр тодруул гадмаар байна. За гуравдугаарт бол ер нь олон жилийн турш яригдсан гэдэг нь үнэн л дээ. Хамгийн гол нь нийгмийн зүгээс нэлээ эсэргүүцэлтэй тулгарч байсан. Казиног дагаад олон одоо сөрөг үр дагаврууд гарна гэдэг. Одоо бол гарахгүй болцсон гэж тооцоод энэ хуулийн төслийг оруулж ирж гэнүү гэдэг ийм асуулт байна. За дөрөвдүгээрт казиног хаана байгуулахар төлөвлөж байгаа вэ? Энэ дөрвөн асуултанд хариулт аваа тодруулъя. За гişгэгийн Нямбатар сайд асуултанд хариулна. За баярлалаа. Би сүүлийнхээс нь хариулъя. Бид нар яагаад нэг лиценз олгоё гэж үзсэн хэр нэгдүгээр энэ төслийг нөгөө одоо фэлтэхгүй байх үднээс хамгийн боломжит нэг хувилбар дээр эхний ээлжинд явуулъя. Тэгээд хөрөнгө оруулагчийн хөрөнгө оруулалтын доктортой байдлыг хангаж бид нар дараагийн 5 жилээс байгуулагдсанаас хойш 5 жилийн дараа шинэ лиценз олох хэсэг асуудлыг их хурл шийдгэр хуулийн дээр тусгаж үлдээж байгаа. Одоо байршлын хувьд энэ хуулийн дээр шууд бичснээр хөшгийн үндийн чөлөөт бүсэд төр газрыг нь шийдэж өгнө, дэд үтсээр нь хангана, түүндэр 300 сая долллараас дээш хэмжээний үнийн дүнтэй бодит хөрөнгө оруулалтыг оруулах ийм санал өгсөн аж ахуй нэгжид өгнө гэдэг ийм зүйл яаж байгаа. Түр оюун чимэг гишүүний асуултанд би бас дутуу хариулчиж миний хариултыг нэмээд хугацааг минь нэмээд өгөө. Юу Монгол улсын иргэд аж ахуй нэгжүүд авч болохгүй гэдэг. Энэ ерөнхийдөө дэлхий дээр нэг 3-4 том энэ казиногийн ийм одоо бизнес эрхэлдэг том группүүд байдаг. Эдгээрт нь өөрсөнд нь технологи, ноу-хау, бусад тоног төхөөрөмж, бусад зүйлүүд нь хадгалагддаг. Энэ маш их нарийн деталь ойлголт үлээ. Тэр казиногийн хүзрийг үйлдвэрлэхээс ахуулаад, аюулгүй байдал, хясаа, читоныг үйлдвэрлэхээс ахуулаад, аюулгүй байдалтай холбоотой бүр нарийн технологиуд байдаг учраас энэ бол тодорхой дэлхийн хэмжээний тоглогчдол манайхыг сонирхож орж ирэх боломжтой гэж бодож байгаа. Би энийг яаралтай одоо явахгүй бол улс орнууд ар араасаа аялжуулахын салбарт өргөтгөл хийх зорилгоор энэ хууль тогтоомжууд би сая хэлсэн ч дэлхийн 154 оронд байна. Одоо Тайланд улс яг энэ хуулийнхаа төслийг бас боловсруулах ажлаа хийгээд явж байна. Сүүлд бидний бас тийм сайн биш жишээ авч судалгааны явцад гарч ирсэн энэ зүүн өмнөд Азийн орон болох юу Камбож гэхэд өнөөдөр энэ казиногийн зах зээлийн 2% өнөөдөр эзэмшиж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр юу юунаас түрүүнд аяилжуулалт хөгжүүлэл гэж байгаа бол казиногийн зах зээл энэ бизнесийг эхлүүлэх энэ зорьгоо одоо гаргамаар байгаа. Ингэжээж бид нар бусад улс орнуудаа аяилжуулалтын тодорхой бүтээгдэхүүнүүдээр бас өрсөлдөх өөрийнхөө энэ аяилжуулалтын салбарыг өргөжүүлэх юм боломж үрж байгаа. Анх төслөөрөө 4 газар хий гэж төлөвлөж исэн. Өөрөөр хэлбэл бүс нутгийн хөгжлийг хангах зорилгоор. Жишээлхэд нэг нь баруун талд ховд говалтын зааг дээр дөрвөн нуурын хөвөн дээр хийвэл яасан гэж судалгаа хийсэн. Сүүлд нэмээд буурны үрийн иргэ дээр нэгийг хийвэл хятадын зүүн хойд бус нутгийн аяилжуулалтыг татах ийм урсгал байж болзошгүй гэж үзсэн. Нэгийг Дорногов аймгийн замын үд сумын чөлөө төсөд хий гэж үзсэн. Тэгээ эцэст нь бид нар судалгааны дүн харж гээд ерөөсөө эхний ээлжинд энэ төслийг явуулах нь юу юунаас чухал юм байна гэд. Тэгээ өмнө Солонгос улс жишээлбэл хоёр янзын казиногийн зөвшөөрөл олгож байгаа. Кванду гэдэг мууч Канвон гэдэг муучтай хуучин нүүрсний уурхаа олборлж исэн орхигдсон уурхаануудыг түшгэлж тэр хавийн 2-3 аймгийг нийлүүлээд консорциум байгуулад гадаад дотоодын иргэдэд ордог казино аяилжуулалтын зохицуулалтыг байгуулах эрхийг хуулийн этгээд байгуулж өгсөн баг. Гэтэл бүгднайрамд Солонгос улсын татварын орлогын 236 их найд вооны орлогыг Солонгос улсад зөвхөн казиногийн салбараас оруулж түүний 148 их найд вон буюу 62.63%-ийг Canon Land гэдэг тэр одоо бүс нутгийн ажилчлуулсан юуны казиногийн салбар төсөвтөө төвлөрүүлж байгаа шээтэй. Тэгэхээр бид нарт өнөөдөр бас энэ бүс нутгтаа өөрийн хэмжээний тийм маш ашигтай загварын төслийг бий болгох одоо зах зээл орчин байна. Манай хоёр өршөд энэ чиглэлийн одоо бизнес хориотой байдаг. Тэгэхээр энийг бид нар бас ашиглаж
манай энэ бүс нутагтаа бид нар одоо казиногийн бизнесийг эрхлүүлэх юм эргцүүн таатай орчныг бүрдүүлэх зорилгоор миний би энэ хуулийн төслийг одоогоос 4-5 жилийн өмнөөс өөрөө одоо боловсруулах ажлыг эхлүүлээд ингээ явсан. Өмнөх төслийн ажлын хэсэгт байжгаад энэ төсөл рүү шилжиж орсон. Шилжилт хийсний гол шалтгаан бол шууд одоо энэ хамгийн дэлхийд либералчл өндөртэй байгаа өндөр либералчлсан энэ Макаогийн тэргуун туршлагуудыг оруулж ирэх юм агуулгаар энэ хуулийн төсөл үндсэндээ бичигдсэн гэдгийг хэлье. За доож онцгийн сорон гэрлэх шин тодруулсан. Нямбатар сайд би нөгөө эдийн засгийн үр өгөөжийн талаар асуугаад байгаа юм. Казино байгуулах ер нь ямар шаардлага нөхцөл үүссэн бэ? Байгуулчвал эдийн засгийн үр өгөөж нь юу? Нэгдүгээрт. Хоёрдугаарт Монгол хүн орж болно болохгүй гэдэг нэг юм хоёр талтай яриа нэлээд өрнөж байна. Энэ нь одоо аль талдаа шийдэгдэж байгаа вэ? Энэ хуулиар. За гуравдугаарт зөвшөөрлийг нөх төрийн төв байгуулга нь аль яам аль байгуулга байх юм бэ гэдэг ийм тодорхойлог байна. За Нямбатар сайд тодорхойлог хариулъя. Журмаараа засгийн газар зөвлөл байгуулад сонгон шалралтаа зарлаж өгөхөөр хуулийн төсөлд туссан байгаа. Эдийн засгийн үр өгөөжийн хувьд ийм байгаа сарн гэрлэгшүүнэ. Монгол улс нэг 2023 оноос эхлээд 1 сая жуулчин авна гэдэг ийм зорилт тавьж байгаа. 2024 онд 1.5 сая жуулчин гэх мэтлэгээр ингээд зорилт тавьж байгаа. Тэгээ манад ирж байгаа аль жуулчлалын тодорхой хувь нь зөвхөн тал хэр нутгийг үүсгэх зорилготой юм аялж үзэл. За нэг 30 орчим хувь нь Монголын түүх одоо их эзэнт гүрний үеийн түүх түүнтэй холбоотой их түүхийг үзэж судлах. За бусад аялж үзэл нь зүгээр одоо өөр улс орныг үзэж сонирх гэдэг бид нэгэн нэлээ судалгаанууд гаргасан. Тэгэхээр би танд хэлэхэд манай урд хөрш нийт казиногийн салбараар үйлчлүүлэх гэдэг 97% эзэлж байгаа. Би зүгээр энээс илүү тоо хэлмээргүй байгаа. Казино Маково жилд 7.6 тэрбум одоо Америк долларын орлого олсон баг. Тэгэхээр энэ улсын үйлчлүүлэгчд 97% нь манай урд төрш байх шигтэй. Тэгэхээр бид нар энэ дээр одоо наривчсан бас тооцоо гаргахад эрт байгаа. Энэ сонгон шалралтанд өрсөлдөхөөр оролцож ирж байгаа аж ахуй нэгжүүд л өөрсдөө төсөл дээрээ эдийн засгийн үр өгөөж техник эдийн засгийн үндслүүдэд нэлээ тодорхой дурдна. Бид нар аялж үйлчлэлийнхаа нэг шин бүтээгдэхүүн болгож цэнгэн тим аялж үйлчлэлийг гаргаж ирэхийг зорж байгаа. Тэгээ аялж үйлчлэлийн казиногийн аялж үйлчлэлийн их тим сонирхолтой статистикуд байдаг юм лээ. Нийт орлогын 33 орчим хувь нь бооцооноос 33 орчим хувь нь зочдлуудын орлогоос 33 орчим хувь нь одоо нөгөө үйлчлэгээ бусад үйлчлэгээ нээс олсон гэх ийм статистикуд байдаг. Сая би танд солонгосын жишээ хэлсэн. За дэлхийд дээр тэр 10 том зах зээл эзэмшиж байгаа улс орнуудын жишээ хэл. За гүйцэж харуулъя. Монгол хүн Нямбатар сайд гүйцэж харуулъя. Монгол хүн орохгүй гэдэг үг ярьж байсан. Тийм Монгол хүн орохыг бол хуулиар хориглож байгаа. Бидэрт өмнө нь гашуун туршлагууд бий. 1998 онд казиногийн хууль батлагдаад хэрэгжиж эхэлгүй хүчингү болсон. Улсын хурлын 3 гишүүн уг казиногийн хуулийг батлахад авилга авсан гэдэг үндслээр албан тушаалын одоо хэрэгээр шийтгүүлж ял эдэлжсэн гашуун туршлага бий. 2004 онд хууль зүйн дотоод хэргийн яамнаас бооцоо төлбөр тааврт тоглоомын тусгай зөвшөөрлөөр казиногийн үйл ажиллагаа Улаанбаатар хот, Дархан эрдэнд бусад газруудад бүр борооны дараах мөөг шиг дэлгэрсэн. Үүнээс болж маш олон залуучууд ажил амьдралаа алдсан, өр ширэнд орсон ийм тохиолдлууд бий. Тэр байтугай Монгол Улсын Засгийн газрын нэгэн яамны төрийн нарийн бичгийн дарга яамныхаа төсвийн хөрөнгөөр тоглоод шоронд одоо орж ял эдэлсэн ийм тохиолдлууд бий. Тэм учраас эхний ээлжинд бид нар бас энэ бизнесийг цэгцэрч жигдэртэл дотоодын иргэдэд оруулахыг хуулиар хориглоё гэдэг ийм агуулгыг оруулжсэн. За одоо хасуурын гав их гэж асуулсан.